Сул дорой. Бид энд сул дорой байна. Хайртай хүндээ хайртайгаа хэлж чадахгүй. Бүхнээс үнэтэй хүмүүсээ бүхлээр нь тэвэрч үлдэж чадахгүй. Бүдгэр тэнгэрийн доор бодолдоо дарагдаад алхана. Доголон нулимстай нүдээрээ дотроо чамайг л хайна. Бид энд сул дорой байна. Өөрөөсөө хүртэл зугтаад байх шиг инээмсэглэж байгаа дүрээс гисэн ч ингээд л дотроо нурчих шиг. Хэлэх гэсэн үс мэн холоор дэглээд үлдэнэ. Хайрласан бүх хүмүүс мэн хаашаа ч юм холдоод явна. Хэрвээ би арай зоригтой байсан бол чамайг явуулахгүй байсан болов уу? Хэрвээ зүрх минь арай чанга байсан бол өөрийгөө ингэж ганцаардуулахгүй байсан болов уу? Гэхдээ би дэндүү сул дорой байна. Гэрэлгүй өрөөнд сүүдрээ тэврээд бүдгэр тэнгэр өд ширтсээр намайг битгий мартаарай гэж чимээгүйхэн шимээд үлдлээ. Гэхдээ магадгүй сул дорой гэдэг уйлахдаа дуугүй байхыг хэлдэггүй байх. Харин зүрхэндээ үлдсэн бүхнийг өөрөөсөө нүүрлэж явахыг хэлдэг байх. Би чамайг явсны дараа өдөр бүр зургийг чинь хардаг байлаа. Ирэхгүй гэдгийг чинь мэдсэн ч итгэхгүй мэт хүлээсээр л байлаа. Чиний үлдээсэн дурсамж бүр өрөөнд дотор минь амьдарсаар. Чиний хэлж байсан үгс хүртэл чимээгүйхэн чихэнд сонсогдсоор. Зарим шөнө би чам руу бичих гэж утсаа амнаас сайн уу гэж бичээд сүүлчийн үсгийг хүртэл усгаа намуу чинь би мэднэ хариу ирэхгүй байж болохыг нисэвлэрсэн чи өмнөх шигээ байж чадахгүй. Тэгээд би дахиад өөрийгөө хууран зүгээрээ марчихсан гэж зүрхэндээ худал ширшин. Гэвч мартах гэдэг хүснээр ирдэг зүйл биш юм байна. Хайрласан хүнийг зүгээр л өдөр ардч болтгүй юм байна. Зарим хүн амьдралаас явсан ч сэтгэлээс хэзээ ч явдаггүй. Зарим дурсамж бүдэрсэн ч зүрхний нэг буланд үлддэг. Би чамайг буруутгахгүй, өөрийгөө ч бас буруутгахгүй. Бидний зам хоёр тийшээ салсан, хэн нэгний буруу байгаагүй. Магадгүй бид хоёр буруу цагт зөв хүмүүс байсан байх. Магадгүй бидний хайр үргэлжлэхийн тулд биш, нэг нэгэндээ ямар их хайрлаж чадгаа мэдүүлэхийн тулд ирсэн байх. Хэрвээ би арай зоригтой байсан бол чамайг бүхнээ хэлэх байсан. Чамайг алдахаас айж байна гэж өдөө чинь хараад хэлэх байсан. Хэрвээ зүрх минь арай чанга байсан бол гараас чинь чангаад гат намайг орхиод битгий яваач гэж хүүхэд шиг хүрх байсан. Гэвч тэр үед би өөрийгөө хүчтэй гэж бодсон. Өвдөж байгаагаа нууж чадвал зүгээр болно гэж итгэсэн. Одоо харин ойлголоо хүчтэй байна гэдэг. Нулимсаа нуух биш юм хайлтаараа хэлээс авах юм байх. Альт хайсаас ч туй тайлтар байх юм байна. Тэрнээс нь өдөр би өөрийгөө буруутгах юм бол өнгөрсөн бүхнээ тэрэг өөртөө зүй юм хамт үсэрэг. Бидэнд ус олдороо биш, тэнгэж хэтэрхий хайрцсан юм да. Хэтэрхий хэтэрсэн юм да. Хэтэрхий их чамайг өөрийнхөө нэг хэсэг бүрдсэн юм да. Өнөөдөр бид ганцаараа бай. Гэхдээ үрд ганцаараа биш. Өнөөдөр зүрхэн нүгдэж хайртаж та өөр дүгдэгтэй. Одоо би чамайг дурлахдаа удахгүй. Бүгдээ чиний нэрийг сонссон. Зүгээр л чимээ болно маа. Түтэр би ойлгож миний амьдрал гэж биш зүгээр ч нэг бүлэг байсан юм байна. Хаасахтасан нам хүлтэй бүсдэггүй юм байна. Тэгээд би дахин майхан Дүр тэнгийн доороос тийштэй үлчээр авах. Ярьж байгаа бүх хугацаа урдах их зурна. Тэгэхээр ч өртөж чадна.